Hey yo, юу вэ? Цаан тийж байна. За тэгэхээр хэдүүлээ дараачихаа Minecraft юм бичлэгээр уулзах бэлэн болсон байна. Тэгээд бодож ирсэн нэлийн удаан болчлоо. 7 хоног бичлэг оруулсангүй. Тэгээд тэндээс сүлчлөж. Тэгээд яалтчгүй. Уул нь энд бол хичээл карантинлаад орхоо байцсан. Тэгсэн чигс онлайн хичээл энэ төр гээд бас цаг зав гарсангүй. Тэгээд ямар ч гэсэн дараахан хэмжлэгээр уулзах чинь. Тэгээд иний дараачийн хэмжлэг нэг удахгүй орно гэдгийг би амлаж чинь. Тэгээд өнөөдөр хаан бичлэг рүү орцгаа те сонирхолтой анж найдаж байна. Йоо, за тэгэхээр өнөөдрийн бичлэгээр бол өрнөх бичлэг яг одоо энэ миний дээр линк нь гарч байгаа. Хэрэв өрнөх бичлэг арай үзэж амжаагүй бол тэр бичлэгийг одоо үзэр бид нар ийшээ там буюу ийшээ орсон байгаа. Портал руу ороод тэгээд морины нөгөө нэг юу болон сад болон армор өмтөртэй болсон байгаа. Харин өнөөдөр бид нэр тедрэг ашиглаад морьтой олон. Тэгээ морины эрэлт хэдүүлээ гарцгаая. Билнэ үү? Хоол авсан уу? Энэ урд тутааны аяллаж магадгүй. Хоол авсан уу? Хоол авчаад бодрох хоол авч байгаа. Тэрний авир бэйж. За тэгэхээр энэ авир ер нь их өөрчлөгдсөн байхгүй. Энэ уул бид нар нэг л портал хийсэн гэсэн чинь энэ портал хаанаас гарч ирсэн мэдэхгүй. Тэгээд яг тэр өрднөх там гэсэн бичлэг дээр бол бүх зүйл байгаа. Тэгээд энд ингээи 3 шүгний тэр цаана хонь бол ингээ хөөхөн өссөд бас болж байна. Тэгээд ямар ч сан энэ сайдл энд байна. Би алтыг болсон гэсэн. Тэгээд би алтыг болсон болохоор миний морь алтан. Тэгээд манай дүү болохоор даймондыг болсон. Тэгээд нөгөө дүү болохоор айрон сад юутай армортай болно гэсэн. За тэгээд одоо хаанаас ой гоо ёо за хайчхав би хуучин гэрээ амбар болгоно байдлаа ийшэл явъя да тий одоо буцаж гэрээ олдог байгаа юун дотор нэг сайхан төөрөө өстэй нөө портал дотор зя би шууд өлсөд эхэлдэг гэний ямар тийм юм. Энэ юу нь л эвгүүдч магадгүй юм байна. Юу аалаад алчээ. Очтарэ. Хүн тэг өлсний ихэнд одоо тэгээд ийм л болдго юм байна шүү дээ. За мөр. Мөр гэдэг хаана? Ийшээ юу нь ийшээ юус явж үзэж байгаагүй тэгэд лээ. Үстэнд лава авах шиг байна шүү дээ. Иши өрс ирж байгаагүй те энэ лава өстэй. Лава. Ямар хурдан үлсэж байна вэ? Гүгэд хар тэгчихэ. Гэлта. За энэ лава байна гэдэг маань юу гэсэн үг вэ? Лава байна гэдэг маань бол халуун байна гэсэн үг. Өштөш ийлсэн газар шүү. Нэг виллеж дээр олморох юм даа. Тэр ийлс рүү явуул юм байга болов. Гэвч чи миний харж байгаа зүгээр хар та. Тэр цаашаа. Яас олон зах хэстэй юм бэ? Өш юу юм шүү дээ. Зав хийхэр чинь яадаг вүлээ? Нэг хүнд чинь нэг л зав те. Тоо. Энд гэс зав ичгүй. Зав чин дам модал орно юм зүтэй. Тэг хит тийш гэс явчихад хүн. Надаа чин акс байхгүй юм штт. Ба би энд график тэбл хий чи. Би одоо акс авах гэх юм. Зарим юм уу та орхитгүй гэж замдаа өгөх үстэй бал юм болсон та. За. Зав ихийн тулд хурц хэрэгтэй мэн. За била өөртөө нэг зав ичих юм байна. Тоор дахиад нэг зав ичих гэж төгөө. Тэгээд яах чилээ? Тийм ингээд. Хаш би бинь олохгүй.
Ямархо байдал. А? Сая юу? Ямархо байсан. А зингээд. За билав ичлээ. За. Бадрах юу ичсэн нөө? Зав. За миний чсэн зав билэн болчлоо. Явах уу? Энэ нөхөр энийгээр төөж төрж төрж одоо ярьж байгаа. За минийх дээр суу суугаарай. Нэг хүнд нэг ихтэй нэг дээр хоёр сууж болдог гэсэн мэт. Чөөрн гэсэн завьтай болчихоо. Аа за за тэгвэл өөр өөр гэсэн завьтай. Уралдах уу чиг шиг. Minecraft-ийн утгын шал өөр тоглоом болчих. За. Ишээ хэлсэн village enter олно гэж найдая. Village ортолд бол дотор нь chest-ийн дотор ус те юу гэж магадгүй. Адс байвал бас name tag олдож магадгүй. Өөш, энд нөгөө юу вэ шүү дээ? Энэ орд хард яг урагшаага. Би нэг үг тийм мэддэг юм аа. Эвдрэч. Let's go. За, энд чинь жоохон адл явталтай болох гэж нөгөө. За, энд чинь нэг ийм нэг сонин газар. Энд дотор ч нөгөө iron golem байдаг үстэй. Гэтэ манай тал биш те. Үшин туулаа юу? Гэтэ яга нүд нь улаан байгаа. Улаан нүдтэй туулаа. Туулаа дагаж гүйсрээд. Үш тент чинь нөгөө нэг юутэй зэрэг шүү дээ. Үгүй амар олоолаа юм биш үгүй над бол чи. Над бол ч гэдэг амар олоолаа шүү дээ. Би шинэ юу юм бэ? Эндхийн худаг би худаг руу нарц бүр дуусаа. Надад ч яг үхэж лээ авах юм байна. Оо ийшээ доош очи амар гүнзгий агуу ш. Айрон голем надад ч юм байна уу? Йоо йоо йоо. Айрон голем уу? А чи чи пампкин толц те. Би шинэ амт чест байт юм уу? Дээрээ тэр честиг орж ухыг дгүй. Тэр честэ гарч ухы. Хомо. Чим уу яхад? Яаж орсон юу? Наа чи энэ юунд ойгоод өөрөө ухэж байт юм ч тий. Баггүй нөө. Энэ юу? Ядчих тас энийг хоёр юм чтэй яах гээд. Үтгүү. Барахгүй шүү. Өтөр эндермен өвч шүү. Эндерментэй л зурлцчихгүй шүү. Алга уу чест. Чест байхгүй. Энд дээр нэг тойр гарч үзье. Пицца гарч үзье. Йоо навш гэж. Оо би сэлвэ шидцээ. Аа би сэлвэ шидцээ. Наа таалаад өгөөч. Би сэлвэ шидцээ. Fuck. Эндермент бити оролцтол дараа. Юу ч алгав. Би нэг гарч үзэж таа. Аа хоол байгаа те. Энд нэг 100 хийд юм уу? Ош тайр энэ дэше гараад ирэв. Шүнөө эн чинь өнгөрч юм уу? Өшинт чест байж лээ шүү дээ. Дотор нь нэг хідэн armor хэл олигтэй малгай. Гурван төмөр хідэн ловон. Тэгээ dark out log. Тэгээд нэг хідэн сум. Тэгээ хоёр вид. Вид л байна. Өөр юм алга. Наач муус бай. Тэг тэг. Өш тэр цаанаагаа тэр юу вэ? Тэг гурлаа энэ шүнийг гинчэн өнгөрөөч. Тэгэд өглөө ор байхгүй энэ амьд ингээ шүнийг өнгөрөх юм байна л да. Тэр темпл дотор уу? А тэр чин темпл юм. Харин би тийш хараалсан юм аа. Өөр тэр чин нөө юу пирамид байгаа юм шүү баг. За за. Өглөө олё. Одоо наад цэргүүдийн яа гэж яг тажилт нь юу зомби.
Гү наасан дахиа бэлээ. Аха. За маргааш өглөө уулзцай. Tomorrow. Йой, за үүр цайж манаха. Шүнжэнгөө энд хийцгүү гуруулаа би бинийгээ хаарч буу халсны цэд үүр цайлаа. За бид нар тэгэхээр шүнжэнгөө юу ярьсан бэ гэхээр ороо аваад ирдэг байжгээд энд хоноглолчдөг байж гэж ерөнхийдөө ярилцлаа. Тэгээд нөө анх удаа гэрээсээ хол яв ингэж хол газар үзэж явж байгаа болохоо бас туршлагуудсан байна. За ямар ч юм доошо буугаад орчин тойронтойгоо тань нэлцээ гэсэн чи доор нэг зомби явж байгаа жишээний. Оо энэ мо чин хордуулчлаа ш наваг. Ямар хөгийн зомби вэ? Алтан л та. Энэ памкныг түүчээж бат юу гэнэ? Авцгаа уурлаа. За. Ийш юу гэдэг юм бол? Торч ап нү манаха. За, тэр түүл темпл руу чи явцгаая. Темпл дотроос гой чест олно гэсэн ч тээ. Темпл инд. Аа. За тэний худаг байна. Юу авах гэдэг? Тэй. Мөн наадвал чи нэг ч кроссбоу хайсангүй. Энэ худаг дотор юм байдаг юм уу? Худагны доош маш ухаад юм байхгүй юу? Стивч байна. Ходийнх нь усын заварт уу ажиллав. За гөгшө хойлоо энэ чинь уучраа олчоод өө. Яа наа гончлаа шүү дээ. Сон газ идэв дөө. Торч байхгүй шүү те. Өш тойр хайчж ба. Яа ёо хамаа камер ажиллаа шьт. За энэ тийг гიშгдэг юм байсан. Тэгсэ чинь манай хоёр дүү тэрийн. Яа миний онгойлгосон юм дээр ойлгохтой байхгүй. Энд алтан юу вэ? Алтан голд айлан байна. Тэгээд гам паудер чи хэрэгтэй те. Тийм. Зом. Нома. Оо би сайтал олчлаа шьт. Дай. Энэ дотор чин за энэ яснуудын түгэд авчээ. Нохотой бол юуны магад. Өө дахиад сайдл олчлаа шүү дээ. Зүгээр юм уу хийгээл яваад байсан чи зүгээр энчээ сайдл хийдэг нь зүгээр. Энэ зомбиний махыг хайлаад. Энийг үлдээлээ. Энийг үлдээлээ. Энэ гисэн чи өөр хүн аваадхнаа зомбиний махаар яах цаа матра. Хоол нь мишээ нохооны хоол. Аа нохооны хоол болгоч. Доошо ухаж байгаа тийм тийг авчихгүй. Гэтэ тойр ёо. Тойр өөр юу болсон юм? Бүгдийн сайхан ухсан баг шүү. Би нэг голтон юу мэрний армор тэгээ 5 шиг од юу цаашаа төмөтгөөс enchanted book гээ impelling гээ. Impelling нэг гэдэг enchanted book яад юм анаха. Манайхан бүгдийн нэг. Ой. Чистэн цоглуулчих. Хэдүүлэг хэрэгтэй юм аа гэх түрүүн нэг юунд өлдөч. Би бас нэг gunpowder тэгээ би баахан сайдл боллоо тө. Оо бадрах яг доор чи тийм тийм. Йоо энэ дээр гიშгсэн бол жиж тий. Хэдүүлэгээ Minecraft-ийн цуурл зүгээр жиж. Үн чи юм гээд юм уу? Өш энийг гэдэг зодчвал дэлбэрчихгүй яахгүй юу? Болох уу? Нас дэлбэрхгүй юу? За баахан тийм тийм болсон байт юм байна. A few moments later. Зя маш олдтой шүү бас. Муулын морил олох гэж яваа. Гэтэ яах вэ? Энд дотор нь юу вэ? Энд дотор шиг хальтай байдаг шүү дээ. За гол нь бол энэ л юм байна. Ямар ч гэсэн дотор нь ороод хэрэгтэй юм авчлаа. Тэг би ч гэсэн тийм тийм авсан шүү дээ. Хүш, үйлэж. Оо, тийшээ. Тэр нэг байж харагдахгүй нь үү? Let's go. Нуулын морил олох гэж яваа тий. Морь олох замдаа энэ тоглоом ерсэн морь олох гэж явж байгаа л портал руу оруулаад эдэртээ уулзуулаад
За ингэж явж байгаа хэрэг хин төрүүлчмөр олсон нь өөр юм болно шүү дээ. Тэгэхээр explore сайн. Энд лама энэ төрүүл хатаамаггүй. Энд нэг байшин байна. Шинэ дотор чинь нэг улаан chest байна. Тэгээд бас нэг улаан цамц сайн нөхөр байна. Энэ хаа задахгүй шүү дээ. Арын авчих уу? Ямар юу царайтай. Энтэй юм ярд юм уу? За бикс ямар сорто болчлоо гэсэн чи хайх юм ер. Оо, эмералд шүү дээ. Энэ талхнуудын би авлаа. Бадрах эмералд авчих. Хэрэгтэй шүү дээ над ногоомч аа. За би бүр юуны зайг болчихжээ. За энэ хүний гэрийг хөөх ингээ байхгүй болгоо ячлаа. Хэдий сэтгэл өвдсөн ч надад хамаагүй юм да. Я хонхоор яддаг лээ. А нөө. Хэмээ. Өшин хонхын зохиод авчаад. За за би. Надаа ямар ч зайг болцсон. Би дахиад ороллоо. Энэ орыг авчаад дээ. Би бүр ямар ч зайг болцсон манаха. Надаа бүр 3 сайд л байдаг нац юм. Энэ орыг чингүүрээ чи авчаад дээ. Энийг тосгонг бүр ингэ цөмлөө ажилтдаг наац. Нэг айрон голлон байна. Зүгээр очисан газар ингэ цөмлөөл дуусгаад байдаг. Эвгүй гараад. Надаас талхаа бол аваарай зөө. Надаа талхаа. За маа тэр эмералдаар тохиролцоо хийгээд байх шиг юм. Гэтэ нэг тохиролцоонд хүрсэн гоолихтай юм байхгүй байна. Ааха. Маад бол нэг 5 шиг юм байсан. Гэтэ эдрээ аль нь ч бидэрт хэрэггүй. Хм. Дотор нь юу байж гүнэ? Дотор нь эмералд. Өөр шиг эмералд үүс. Өөш наач юу юм бэ? Энэ 100 юм ааши. Тэгвэл нада ямар ч зай байдгүй. Яг уу. Яг уу. Юу гайх яг уу? Хүрцэг хаяад. Тэгэд энэ нэг яадаг мэдэхгүй. Гэтэ хэрэгтэй л ах гэж бодож байгаа юм. Энийг ч та. Хамаг юм хаяад явсараа л хаах юм даа. Надад зөв юу л энэ сайд л юм. Одоо тэгсэн чинь морин олддггүй сайд лайф юм аа нэрээ. А юу минь авцсан уу? Энэ юу вэ? Repair гинөө. Ну бас юм янзлаа. Харин тийм наадчих бас pickaxe-аар авах гэж байна. Надад pickaxe. Энэ хоёрыг ингээд янзлаж болох уу? Болохгүй юм шүү дээ. Энэ яаж янзлаа? Repair. А disenchant гэж. Enchant нэмт юм бата. Оо. На хараггүй. Та фарм их гоё юм дий. Аа, ингэж яцсан уу? Аа, ингэж сахгүй. Ханас. Унжаага фарм байж. Аа. Тэмэн. Эн хонх хэрэггүй юм манаха. Энийг юм ч одоо. Чамд хэрэгтэй мал. Оо за шин олж байна. Гурал яхаа энэ ч нэ хоноглох юм уу? Хаана хоноглох юм манаха? Ийм байшин дунд хоноглох юм уу? Тийшээ буцаж түр урд чөний өнгөрөөс газар л байх юм уу? Чи батхаа зүгээр нэ. Наа чи би юу унтах чав? Тэмэр бошё. За өглөөний минь. Үнгээд өглөө болсон байдаг юм. Айрон голломынд уяатайгаа тууж явна. Чи тэр айрон голломоос уяа авсан бодох аа. Окей. Гэрлөө харин буцаж ин юмнуудаа унгах гэмүү. Тэгэхгүй л хэдүүлээ замдаа өгчвөл хайр юм.
Завтай жимч ууснаас ч их айхгүй л та. Нэрээ мэп авчдаг ч. Мэп тийш тээ. Юу ямар ч юм тийш очиж бол олчихно. Тийш энэ. Энэ яг усан дээр газардах уу? За. Я зомби яж хөдөл төрчихсөн. Яг зомби нэг яж хөдөл гараад төрчихсөн. Тэш ямар ч юм буцаад очичээ. А темплт. Темплийг бол сайхан ухсан байна. Гэтэ нэгш нэмтэг олцсонгүй те. Нэмтэг нэмтэг ерөөс олц. Тэр жоон сайд. Тэр жоон сайд байлаа. За гэтэ яах вэ? Олдцтай. Би манах энэ чинь гэж гарсна. Хоёр дүү яриаг сонсох гэж. Өөш тэр чинь тэр чинь энэ ямар дуустгүй юм бэ тэр чинь. Энд чинь нэг юм уу даа. А нэг орхид үүл мөн мэстэ. Үүлсэн хэрэггүй дээ чинь манахаар дүр хонь нөгөө. Энд бол нийт төмөр байхаа. Манай ч ойлготой төмөр байгаа те. Тийшээ очих уу эсвэл гэрлүү гарах уу? Заас гэрлүү гарь. За гэрлөө очиж юмаа тавьчаад тэгээ хэдүүлээ бичлэгээ үргэлжлүүлье. 2000 years later. За бид нар гэртээ буцаад ирлээ ямар ч юм. Тэгсэн чинь ийтер дагаа төрөд ирлээ бидрийг. Эний дөрөв юм. Би явуулна гэрээс гарахаас өмнө энийгээ ингээл янзлчих юмсан гэж бодоод байсан. 2 XP ацсан чинь зүрх. Энд нэг 2 chest тавьчих. За аяллийн тайлан бид нар юу юу олсон байх гэхээр нэгт ийм нэг юм сони юм олсон юм хайлуулдаг юм шиг байна. Тэгээд энгийн зуухыг бодвол арай ч юм хүчтэй ч юм уу би бол тэгж ойлгож байна. Тэгээд эмералд олсон 11 шиг юм байнер. Тэгээд голд хорс армор 2 шиг сайдл 3 шиг ор алим голд эпл тэгээд TNT тэгээд өөр юу боллоо. Тэгээд пампкин олсон. Одоо энэгээр бид нар юу хийнэ? Юу лээ? Ха? Айн голлаа нь хин. Тэгээд за ер нь бол төрөний аяллаар геймэрхүү юм олж ирлээ. Egg mushroom за идэж болоо явчих та. А нэр нөгөө нэг үрдэн там руу орсон штэ. А нэр тийм enchanted book болсон. Тэр чи харъя да. Тийм enchanted book болсон. Энэ яад гэм манайхан бас тайлбарлаад өгөөрэ. За тэгээд ийм юм олсон байгаа. Хийсэн байгаа. Нөгөө нэг алтын юмтай зодлоод байсан шүү дээ. Тэрнээс энийг тэрнээс авсан тэр нэг ямар род үлээ нэг родор энийг хийсэй юу амархан юм билээ гэдэг. Бас яаж ашигладаг юм мэдэхгүй. Зөө яаж ашигладаг юм мэдэхгүй гол юм байна аа. Зөө дараа нь хэдүүлээ бичлэг ерөнхийдөө бол өндөрлөх төгч байна. Гэхдээ морио олж иж бичлэгийг өндөрлөн. Гарын хойл гурлаа. Тоёр юм хэрэгтэй юмуудыг хайчаад гараад дэр. Айллыг үргэлжлүүлнэ. Ингээд дуусгахгүй. Морь олно л гэсэн бол морь олно. Дараагийн бичлэг рүү тэгэж хойшлуулцвал заваарлахгүй. Хоёр намаг даагаад явдаа. Яг та нар хэрвээ яг үнчир бичлэг болгоныг үдсэн бол заа юу. Яг нэгдүгээр бичлэг яг би тэрний тэр авд морь олж исэн. Гэтэ надад юм сайдал байгаагүй байхгүй. Бороо орчлоо. Та хоёр надад даагаад ирж гинэ. Би тэр юуг одоо морийг бол одоо олмоор байна. Бид гурав ярилцсан. Тэгээд хамгийн түрүүнд морь харсан. Хамгийн түрүүнд морь олж харсан нь тэр морь өөр юм болгоно. Тэгэхээр бол маш хурдтай эксплор хийж явж гин гэсэн үг ээ. Тэгээд бас хамаагүй гүгээд тахаар дараа өлсөдөх юм. Бид нар сая тийш яваад бол маш олдтой байсан. Одоо ийш явж үзэх чинь ийшээ юу олдтой бол байгаасаа гэж найдаад явж гин. Ийшээ бол би бол нэг удаа ирж исэн яг та нар санаж ивэл эпизод 1 дээр энд ирээд энтхийг хаосч исэн. Бороо ороодох юм. Голом амар ороод байна. Би амар нороод байгаа хгүй. Тэ ийшээ явж үзэх үү? Гуруула заяа тавьчих. Ийшээ явж үзэх үү? Билнэ үү? Гэсэн чинь байхгүй. Эцвэл тэ ийш явж үзье. Шадар гурван цэрэг гэдэг шиг. Ой, уралдах уу?
яг инжлэх ордтай сте. Энэс нэг юм юм. Энийг энэ чи юу алдсан? Боссын алдсан гэсэн. За чигэрээ. Мэнэ үү. За чигний ийшээ явах уу? А? Тэгээ ингээд зам мөр жийхтэй чөтгөн доош авчихсан шүү дээ. Тэгвэл. Ноо нэмж. Ачил. Хоёр хүн зэрэгсэн бат. Игэн багснаар дуугүй. Тэгвэл. Тэр битий ард хоцроо байна ш. Гурлаа төөрч юм бол хамгийн баглаа юм дил. Зэ айш нэг юм сайхан. Үш тэгэд морь усан дондор яаж өвчих юм? Далай яаж морь яаж далай гатлах юм? Чүгүнэ. Тэр талаар нэг бодооч. Завиндэр сууд юм уу? Оо, энэ дөр спаун тэгээ хоёр chest байна. Оо энд дахиад сайдл ёо. Сайдлыг бол зүгээр зулцглуулж энэ дөө нэрээ. За энд дахиад enchanted book Bane of Arthropods гинү. За манайхан энийг бас ойлгохгүй юм байна да. Дахиад сайдл наад дотор ч өөр юу байна? Ана юунууд авч авчих. За дахиад бас хоосонгүй. За ямар ч нэг морь олох хэрэгтэй. Тэгээ мөр хамгийн гол нь яаж далай гатлуулах вэ гэдэг ч одоо бас том асуудал байл та бидний хувьд. Тэг ямар ч олчвол тэгээд учиртай байх яаж хийж аваад даваад очих байх гэж бодож байна. Амьд хүн аргатай да а? Нэг арга байгаа байлгүй дээ. Оо энэ дахиад village шүү дээ. Энэ дотор лава маа байх шүү. Ойш майны кивл бол юм байгаал. Шиг байна. За тэнд өө тэр дахиад темпл байна уу? Энэ зөгийн нэрт орооцлохгүй шүү манайха. Ойш тийш нэг темпл байсан. Дахиад. Ааха. За энэ дотор юу байна? Ор байна. Би үлсэд өгдөг. Үлсэд өгдөг буян юм да. Энэ зөгийнний үр шүү дээ. Уучлаарэ. Гурван шиг эмералд, 6 шиг алим, энийг хэрэггүй. Тэгээ алтан ор байна. Хөөс ч юм орой хаалам алаа төгжөөд. Энд үе library нь шүү дээ. Энэ өнөг чингүний энийг чи яадаг лээ. Би энийг харж ирсэн юм аа. Энд чи яадаг лээ манаха. За, library-т олсон. Library-га өргөтгөнө. Гэтэ энэ номны түрүүний энийг яадаг нь ерөөсөө би үл ойлгохгүй. Lecture гинэ үү? Энийг яад юм бол. За, энд чинь нэр нь ширээ мөрөө гэж шиг. Хоёр дахь нь юу гэдэг юм бэ? Йоо, шат ашиглах яагаад юм хэцүү юм бэ? За дараагийн темпл руу төгөл одоо. Жолоого. Яа та. Энэ бичдик нэлээд урт бичлэг болох нэ манаха. Морь хэдэл олохгүй байх. Хэдүүлэгийн зориг бол ерөөсөө морь болох. Йоо юу вэ? За ой, хэдүүл нэг уулзаж нэгтээ. Тэгээд тэр юу руу темпл руу дахиад оръё. Дахиад нөгөө TNT энтер ч юм байгаа. Гэтэ тэр чинь хаашхна байла да. Энэ сайдл бүрээ хаасаг байдаг наад цавь. А тэнд байна. Йой, за нэг юм бид гурав би нэг олж авлаа. Энд дотор ороод төрчихсөн. За тийшээ дахиад нэг темпл байгаа та нар харж байгаа. Тэрийг очиж утлыг дотроос нь юу болдох нь? 8 таг хэрэгтэй байгаа бид нарт одоо юм байлаа. Гэтэ бидэрт 8 таг өөх амт маань одоо байхгүй. За морь олд юм байхэд ядаж нэг нохоотой болж мөрөх юм. Чон юм биш түүх юм та.
Монгол хүн яалт ч үл одоо мориндол хайртай байх юм да. За энэ төрүүлж ороод TNT-ийн сүйтгэх юм гинэ. Гэтэ битээ тэгээд төрүүлж ороод өөрө хүчээрээ. Энд чинь ч нөө би төрүүний бидний ирдэг юу байв яах вэ? Гэтэ наа чи төрүүний бидний ирдэг юу ч усан дээр байгаагүй л тээ. За чингүү ороод тэр TNT-ийн тренийг зохицуул атгах та. Йоо энэ төс ёо ингэж чих гэж намш. Одоо яг энэ доош ингээд унуул шууд TNT байгаа л да. Йоо яг унахч шүү дээ. Чүгнэл шитгий яаж орохч вэ шээ? Аа ингээд л орчих юм шүү. Аа би ч юм баг гэрчж байгаа юм шүү. Аа ороод нөгөө нэг юм нэвдчихлэг гэшгдэг юм. Яа ингэ чичих гэж. За яснууд байна. Gun powder. Йоо сайд л олчлаа гинэ манай нэг. Аа оо дахиад gold diamond тэгээд бас gold юу байна. Юуны зайг болно нац өө. Хартын зайг олчлаа. Энд чинь юу хайх вэ? Энийг энэ надад хэрэггүй шүү дээ. Энийг аваад энийг хаяад Эний хаяд. Өөр энэ чинь шийд six. Би бод баах хийсгүй. Хаяд цаа баах л юмтай. Дахиад ингэ гарах толондоо л хэдүүл юм болоод байх юм да. Та юу болов? Наа спайдер ая авчихгүй юу? Хэрэггүй л хэрэггүй ч юм уу. Тэр ингэ дэше ухаад гарах гэсэн хамгийн гоё надд юм байхгүй байхгүй. Өши Тэр нэг нэмрэлт авахгүй зү. Надад энэ нэмрэлт илүү гад нэ энийг аваад тойрогтой нэгтгэжүүл гэж. Ма эмэн нэг илдэг үнц. Donkey. Би морь олмоор байна. Тэгээ чамайг дараа нь алмаар байна. Ядчих үлсүүлэх. Ядчихд бас орой олцсон. За ингээл бид гур бол морь хайсаар л байна. Шүнжэнгөө хайлаа, өдөржөнгөө хайлаа. Энэ нэг хоёр дигдэх хинээс өөр юм олцсон байх хэрэг. Энэ дахиад вилэж шүү дээ. Бид нар зөвөр морь гэсэн чинь вил заа. Өөрөө хонжилсан донкиг тавьж явуулангуйта буцаад ирэхт нь морь гэж баярлаад. Тэ хэдүүлээ гэрээ буцаж яаж болох вэ гэж тийм ээ. Гэрээсээ бол сайхан төрсэн байгаа. За энэ дахиад бидний өнөөдөр орсон 3 дахь үйлэж. Тэгээд харамсалтай нь хэдүүлээ энэ бичлэг морь олж чадахгүй гэж өндөрлөх юм шиг байна да. Ер нь бол бичлэг маань цаг бол бүр талиж өгсөн байна. Ханын Манай хоёрын нэг морь олцсон шүү. Яа, би надад жолох байсан юм. За за тэгээд морь оо за за олцсон ба штт. За за морь тэгээд одоо олсон нэг нь аваа. Хүрэн юм ямар морь гэдэг л тийм. Өөс энэ ороо айцсан байш. Ороо аваараа ч үнэ. За за ямар ч нэг морь олцсон шүү. Бичлэг нь бүр нэг морь олохгүй бол бичлэгээ дуусгачихдаггүй. За village-ийг нэг лүтэлчээ тэгээд хөдөллөө энэ удаагийн бичлэгээ өндөрлөө. Энд муур байна. Би муурын дург болохоор ахгүй. Дахиад library юм. Энд яаж олон мууртай мэ тээ. Муур яхаар creeper ирдүү гэсэн ш нэрэ. Тэр үний юм уу? Энд бүр өө том жижиг өнгөн алгалсан янзаа олон муур байдаг наа чи яагаад нохоо байхгүй юм бэ? За дахиад ёсоор бол дахиад эмрэл төхмс. За за хэдүүлээ ер нь гэрлээгээ буцсах юм байна да. Ямар ч синутай юм бичлэгийг хэдүүлээ энэ төрөд өндөрлөе. Амалсан ёсоор морь олсон гэдэг би олоогүй маа. Том дүү. Чингүү морьтой олцсон уу?
томд морьтой болсон байдаг юм байна. Тэгээд морьо бүр ингээд уучаад энэ үр энэ морьтой болсоос хойш бид хоёртай харьцаа байсан байгаа. Мөн чи ингээд морьтой болохоор ааш цаана шал өөрчлөлт юм байна. За зөв гурлаа энд ороод цаад ерөнхийдөө энэ ч нэг ингээд хэсэг хэсэг энэ ч нэг хоронд л өө. Яа сүртэй харагдчихна. Йоо за тэгэхээр бид гурын аялал энд хүрээд төр зүр өндөрлж энэ дараагийн амжилт нэг удаахгүй нэг ядаж 4 хоногийн дотор орно гэд хэлчихээ амлаагүй шүү хэвтэ хэлчихээ тэгээд шинэ ягаад юу нэгэд юу ч ашиглаагүй ч доош буурчдаг лээ. Ямар ч гэсэн юм бол сайдл дахиад нэмээд олчлоо. Ер нь бол гис дахиад 3 сайдл байгаа гэхэл амар бол сайдл болчлаа. Амар бол армарт болчлаа гэсэн гэдэж би морь олсонгүй. Гэтэ манай дүү нэгд нь болохоор морь олцсон. Тэгээд ямар ч гэсэн гой гой юмнууд болоод темпл энтриг доторх нь ухаад TNT энтриг нь хусаад тэгээд ямар ч гэсэн гараад ирлээ. Тэгээд хэдүүлээ дараа дараачхан сонирхолтой бичдэг дуулцацгаая. Тэгээд энэ яг одоогийн байдлараас яг энэ Америк нэгц улсад бол юу коронавирус бол маш хэцүү нөхцөл байдалд орчод байна. Тэгээд ямар ч гэсэн гараасаа угаагаад хэрэггүй л гэрээсээ гарахгүй тийм амныхаа хаалтыг сайн зүгээр тэгээд бүгдээрэнд нийрэл байхыг хүсээ. Тэгээд өнөөдөр хамтлагийг өндөрлөе. Яг доор одоо миний Instagram уу гарч байгаа та бүхэн ороод дагаарай. Доор description хэсэгт бас бусад мэдээлэлд байгаа Discord group гэх мэтчлэн. Тэгээд хэдүүлээ дараа дараачхан сонирхолтой бичлэгүүдээр уулзтлаа. Түр баяртай тийж байлаа. Лайк дараарай манайхаа. Peace.